Ээж. Ээж. Ой. Энэ АК-г нь яаж авдаг юм бэ? Ямар юм аа? АК-г нь яаж авдаг юм бэ? Чи контр тоглоод байгаа юм уу? Тий. Үгүй болтож. Яасан? Нэг л хийдсэн уусан тоглосон юм байх юм. Залуу хүн нойр хоолондоо сайн бол аандаа ажил битнэ, ээж минь. Одоо маргааш шинэ унга болох гэж чам гол санаж байгаа юм байна уу хөөе? Байна, байна. А? Байна. Юу байна? Нэх гой байцаатай уурга хийж идмээр. Ишээ, энэ бодож байгаа юм. Идэхийн мунаг гэж л юм байдаг байх даа. Мунага. <laughs> Мунаг гэнэ. Цаг ямагт юм идэж явна. Үгүй чи энэ ажил тэгэл хийхгүй юу чи? Алийг болгон миний хэдэн тэтгэврийн төгрөгөөр ингээ амьдрах гэсэн юм бэ чи? За өгчнө, ядаргаатай минь нэг 2 3 сарын тэтгэврийн мөнгөнөөр голоон зохиолох юм зүгээр. Чи өгчнө, чи юугаар өгдөг юм? А би одоо нэг улсын хурлын гишүүнд ажилд орох нэг өргөдөл өгсөн байгаа. Над руу ярина гэсэн. Үгүй чи араас нь явахгүй болохоор хэн чамайг тоож ярих юм бэ? Би юу гэж тэдний араас онигоотой юм шиг очив байж. Тэд нар ярина үсттэй. Хааштай би сонгуулийн ажилд тусалсан юм. Арилцсан дотортой амьтан гэдэг чинь чийж бай. Яах гэж би чамайг төрүүлв? Тэгвэл өөр үг дахиад төрүүлээд авахгүй юу? АК-г нь алигаар авдаг юм хэлээд өчөө лөө. 4-ний 2 Калашников аваач. 4-ний 2-оо. Өө, тийм биш. Та юу хийж байгаа юм? Юу хийдэг хүн ном уншуулахгүй байх гэдэг. Ямар ном уншиж байгаа юм? Замын хөдөлгөөний дүрэм. Гөгчиж та замын хөдөлгөөний дүрмөөр яах гэж байгаа юм? Гудаж вэж. Үрийн санаа ихт эхийн санаа номонд гэж нэр Монгол ардын сайхан зүүр үг байх шүү зүгээр. Өөж гуцаж байгаач. Эхийн санаа үрд үрийн санаа ууланд гэж юу? А ямар ууланд вэ? Уул гэхээр ер нь хөдөө гараад уул руу гараа амьдарч шүү зүгээр. Яах нь вэ? Мал авъя. Үгүй аваад ч юм хүү. За малаа яах нь? Үржүүлье. Үгүй энэ хаа нэг хүн шиг юм ярьдаг. За. Тэгээд Тэгээ бүгдийг алаад толгой ширээ авч стүжи хийж идье. Чи явахгүй. Чи бүтэхгүй. Аа, шал тийм яриа өөр юм руу анхааруулж байгаа хүн алуулчих юм аа. Үгүй чи алуулчих гэж чи на контра болтой чи. Ээж минь дээ. Надад тогонч мөнгө өргөдөд идэв. Гашааны хаалга дугаар. Чукал үз. Чи хаашаа тэр? Юу хаашаа тэр гэж? Болдоогийн дэлгүүрээс утсаар яриулъя гэж дуудуулаад. Өөртөө утсыг ломбардад тавьчаал. Хүнээс юм угаал хэрэг сайхан байгаа. За. Шинэ он гарах гэж чинь битгий юм бэлэг тэмдэглэг юм яриад байл дээ. За ээж, утсаар ярьсан чинь тэгж байна шүү. Маргааш шинэ оны баярын хөтөлбөрт манай хорооны хамгийн настай хөгшинг нь оруулна гэж шүү. Надад ямар хамаатай юм бэ чи? Үгүй таныг оруулна гэж ярьлаа сая. Ээжийгүү. Харин тийм ээ. <laughs> Манай ээж нь од болох юм байна л даа. Үгүй яашгүй тийм миний охин. Үгүй хааяа нэг ийм гээгүй мэдээ дуулгаж байгаа чаа. А чи тэр миний авдарнаас ээжийнхээ үүдэн урд гаргаад ир. За тэрийг сайхан янзлаа да. Тэр чинь байхгүй шүү дээ ээж. Яасан? Яагаад Магнагийн төрсөн өдөр болоод тэр чинь зараад нэг их толтой чум идээгүй юу? Оо, миний дээлийг идчих юм уу те? Тэр би маргааш нэвтрүүлэгт энэ ачаал өмрөө сууж явах уу? Харин би наадах чинь сая зохицуулчхаад ирлээ. Нөө Дулмаа байна штэ. Тэрний чинь охин нь хуудасны баркад ажиллуулдаг юм байна. Тэрнээс би авъя гэд ярьчлаа. Хм. Үгүй та хоёр ингэж хоёрын хооронд ингэж амьдарч байгаа. Хөдөлцөөд энэ гүүрнээс үсрэл үхчихээч. Үхээс өмнө амжуулах ажил байна ээж минь. Гэгээ минь та одоо ямар ажил амжуулдаг хэрэг вэ? Сайхан тустай цов сэгсрээд идчихмээр л биш. Өгөөрэй тэр цовингоос. За тэр яах вэ ээж, тэр утсаар ярьсны мөнгө өгöd. Юу мөнгө? Сая би дэлгүүрээс утсаар ярьчхаад ирлээ штэ. Үгүй та хоёр одоо ер нь яаж амьдаръя гэж боддог улсууд бай? Хэдэн төгрөгийн? 300. 200 байт юм шүү. Зуугаар нь бичээ аваа идчихэл та. Маа, энийг чи мэдөө. Хөш хувааж идээрэй. Гурвуулаа яасан байсан ч хувааж идэн шүү ер нь ээ. Биш би маргааш тэр нэвтрүүлэгт чинь цуг явна. Юу вэ энэ 1200 төгрөгөөс 400 төгрөгийн чи авч байгаа. Тамхи аваад татсан юм аа сүртэй юм бэ энэ чинь. Иш хүмүүнэ хүмүүнэ. Үгүй чи ингэж хоёрын хооронд амьдарч байгаа энэ мөс чөмлөөд орчоож энэ цуулын гол руу. Загас байгаа болов? Яах нь вэ? Шарж идэхгүй юу? Миний бодож байгаа, миний ярьж байгаа гэж. Би ерөөсөө маргааш тэр нэвтрүүлэг чинь цуг орноо. Йоо цуг явна. Яах нь чи? Чи яг бас голоон зогоо идэ юм идэ л дээ. <laughs> Ер нь би ч гэсэн явна. Таны над хэлж ярих үгийг чи хүртэл очиж зэгцэлж өгье. Баяр магнаа. Чи нэг өдөр намайг шараад идсэн байх үү дээ? Болох юм уу ээжээ? Юу гэнэ чи? Тоглолт юм аа тоглолт. Одоо тэгээд би ерөөсөө та хоёртой ярих утга харгаас дургүй. За маргааш хурдан болоосой. Ээжийнхээ буянд нэг сайхан хоол идэх юмсан. За. За микро шалгах уу? За. 1 1 1 1 2 1 2 1 1 болж байна уу? Аа байна. За. Одоо нөгөө мик. 1 1 За. байна. За нэгдүгээр камер бэлэн биз? Хоёр. За би бэлэн. За би бэлэн шүү. За. За. Палаа тавьчих. Аа сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. Сайн байна уу? Манай ээж энэ нэвтрүүлэгт зочноор орж байгаа гэнэ өнөө энэ баярын дугаар чинь. Аа за. Түүн байгаа юм л да. Аа за. Тэгээд энд орж ирж байна. За. Өө дэлгэж хэлэх чинь сайхан газар байдаг юм биш үү? Мм. Би бараг анх удаагаа ийм газар орж ирж байна. Өөч. Энэ хям уу тий? Тий. Хөрчийгээр даруулчих юм биш үү? Ингэж ачуулаад тий? Энэ торт уу? Тий. За. Гоё баян дэлгэр. Өө чацарганы шүүс. Гоё. Аха. За. Хм? Ханаа чинь зурганд орно штэ. Зурганд? Тий. Хм? Орох юм уу? Орох юмас нах наацсан уу? Наач нөө зургийн аппарат уу? Ямар юм аа? Зургийн аппарат уу? Үгүй нэг чи камер гэдэг нь шүү дээ. Камера? Тий. Наа чи тэгээд юм ямар хүн үнэтэй явах вэ? Өө үнэтэй чи 7000 доллар. 7000 доллар уу? Тий. Найг үнэтэй яа. Тийм бажиг авч байхаар энэ камер гэдэг юмнаас нь тавыг авчдаг байж дээ. Би нэр үнэхээр тэнэг юм аа. Ахаа. Болохгүй штэ. Яасан бэ? Зурганд орно гэдэг ах чинь дээ. Зүгээр штэ манай ээж зориулсан байгаа үү тэр зураг чинь. Тийм л дээ. Аа. Манай тэд чи ер нь тэр чигтээ ямар хүн үнэтэй вэ ер нь? Үнэтэй. 3 тэрбум гаруй төгрөг гэсэн. 3 тэрбум аа. Тий. Ах нь ийм госчэн бичиг авч байхаар танай телевизээс зургааг авчдаг байж дээ тий. Энэ юм тэнэг энэ одоо бодох юм. Одоо ингэж хамаагүй идэж болохгүй штэ. Наа чинь зурганд орно гэдэг ах чинь дээ. Юу шүү. Өө наа чи харин гоё зүйл биш. Энэ ямар хүн үнэтэй юм? Үнэтэй гэсэн тий. 500 мянга гэсэн. Хэ? 500 мянгаа би ийм аймаас авч байхаар наад зүйлээс чинь ёсыг авчдаг байж би нэр тэнэг юм аа. За. Тэжээ оруулах юм билүү дээ. Тий, ирчин бол тий ороод одоо ер нь. Үгүй та одоо бодож ямар хаашаа бэ? Ийм баян телевизэд юу сүртэй юм та нар ийм гоцоогоод. Үгүй та одоо бодож яриад орж байгаа юм шүү. Чи би ээжээ оруулах юм болж шүү. Ээжийн өмнөөс хүн идээд байдаг юм сүртэй юм бид чинь. Хөөе хөөе ахаа хөөе болохгүй шүү дээ. Та ямар Шүүхтэй даваарай. Сумтай юм шүү энэ чинь. Юу сумтай гэж бүр пуужинтай гэж. Чи бид заавал тийм ноцтой болж яаж байгаа юм бол? 12 сарын 31-нд төрсөн гэнэ. Хүүх тийм үү? Тийм, тэгээд орж байгаа юм билээ шүү дээ. Оо ямар гоё өдөр төрсөн те. 89 настай байсан шүү дээ бүр. Хаа. Биш. Эднийг одоо яана нөгөө орлоо авч одоо орлоод ороод ирэх байх яах вэ? Эфирийнхаа найруулагчийг битгий орлоогоор нь дуудаж байгаа чи. Нэр яадаг. Эхлээд өгөөч, эхлээд өгөөч хөөе. Дараа дараагийн би чинь хоцроод байна штэ ой. Одоо улсын хурлын гишүүн нар нь нөхөр минь чи мэдэж байгаа мó үгүй мó? Юун гишүүн бэ? 89 настай юм шүү. Тэр 89 настай эмгэндээ чинь хамт улсын хурлын гишүүн орно гэж намайг санджиргаад байна нөхөр минь ойлгож байна уу чи? Чи юундаа толгойгоо цохиод байгаа юм? Общий групп нэгэд ав мэдүү. Одоо эхлээд өгсөн минь ээ..